LGBT төв хүн бүрт хүний эрх шударгаас нэр төр. Та яг одоо Mongolian Queer podcast-ийг сонсож байна. Сайн мэцхан өрхөн мөндөд сонсогчдоо LGBT төвийн сайн дурын залуусаа санаачлан хэрэгжүүлж байгаа Mongolian Queer podcast-ийн маань 4 дугаар та бүхэнд хүрэхэд бэлэн болсон байна. Би хөтлөгч Хаги байна. Сайн уу, Кена байна. Энэ удаагийн дугаараар бид бүхэн трансгендер байдлын талаар ярилцах болно. Бид бүхэн өмнө нь LGBT хүмүүсийн хайр дурлал, хэрхэн coming out хийсэн тухай ярилцж ирсэн бол өнөөдөр трансгендер байдлын тухай арай өөр сэдвээр ярилцах болно. Тийм. Трансгендер гэдгийг ер нь бол LGBT төвөөс ер нь хэрхэн тодорхойлсон байдаг вэ? Ер нь бол олон улсад юу гэж тодорхойлсон байдаг вэ? За LGBT төвөөс ч гэж ер нь бол хүйсийн баримжаа гэдэг нь охин эсвэл хүү, эмэгтэй эсвэл эрэгтэй гэдгээ мэдрэх хүний дотоод мэдрэх үү байгаа. Трансгендер хүмүүсийн өөрийгөө мэдрэх, өөрийгөө тодорхойлох хүйс нь тэдний төрөхөд тэмдэглэгдсэн хүйстэй нийцдэггүй. Тэгэхээр одоо төрөхөд тэмдэглэгдсэн хүйстэйгээ нийцэх юм бол cisgender гэдэг гэж хэлдэг. Тэгэхээр нөгөө нийгмийн олонх нь cisgender гэсэн үг баггүй юу? Тэгэхээр хүйсийн баримжаа гэдэг нь хүн болгонд байгаа. Сая бид нэг хүйсийн чиг баримжааны талаар ярьлаа. Энэ бэлгийн чиг баримжаанаас өөр зүйл үү? Нөгөө лесбиан, гей, бисексуал, трансгендер гэж хамтдан яриад яваад байгаа шүү дээ. Ер нь бол энэ бэлгийн чиг баримжаатай нэг ойлголттой эсвэл өөр ойлголт гэсэн үг үү? Тий, айгүй гоё асуулт байна. Ер нь тэгээ LGBT олон нийтийн гууд бэлгийн цөөнхгөө явцдаг. Тэгсэн чинь трансгендер хүмүүс нь бол одоо хүйсийн баримжаагаараа цөөнх болсон хүмүүсийг хэлж байгаа. Энэ хоёр чинь шал өөр асуудал гэхгүй юу? Одоо бэлгийн чиг баримжаа гэдэг чинь чи ямар хүйстэй хүн татагтаад байна вэ гэсэн асуудлаар яригдчихэж байгаа шүү дээ. Өөрөөсөө өөр хүйстэй хүнд татагдчихвэл одоо straight гэж нэрлэдэг байгаа. Ижил хүйстэй хүн татагдаад байвал лесбиан юм уу гей гэдэг байгаа тий. Тэгээд хоёуланд нь байвал бисексуал гэж хэлээд байгаа. Трансгендер нь болохоор яг өөрийгөө тий ямар хүйстэйгээр мэдэрж ийн шал өөр хоёр асуудал байгаа байхгүй юу? Тэгээ одоо трансгендер эрэгтэй хүн гей байж болно, бисексуал байж болно, straight байж болно тий. Энийг яг ингээд хүмүүс нэг гэж ойлгоод идэг. Тэгсэн чинь дотроо их өөр гэдгийг манайхан бас ойлгосоо гэж хүсэж байна. За бид бүхэн ярилцлага хийхээ өмнө та бүхэнд тодорхой нүүдийн тайлбарыг бол хэлхийг хичээлээ. Тэгвэл та бүхэнд ярилцлага маань илүү амар болох болов гэж бодлоо. За энэ удаагийн ярилцлагын маань зочин маань өөрийгөө хэлцүүлэхгүй юу? Бид өөрөө арай удаа хэлчих шиг боллоо. За сайн байна. Царуу намаа бэлгүүн гэдэг. Би бол трансгендер эрэгтэй. Тэгээ straight хүн байгаа. Трансгендер эрэгтэй хүн bi байж болно. Тэр нь gay байж болно. Би бол straight хүн байгаа. За бид хүн трансгендер залуу гэж явж байгаа. Тийгээс өөрийгөө яг дотоод сэтгэлдээ чи өөрийгөө эрэгтэйгээр мэдэрсэн бэ, тий? Энэ талаараа манаас хэлчихвчтэй ярил. За би энэ талаар хэлчихье. За бүр яг ингээ анханасаа яг л та. За ингээд цэцэрлэгт орлоо. Мэдээч угаасаа нөгөө нэг эцэг их чинь хүүхдүүдээ нөгөө палаж өмсгөх тиймэрхүү бол угаасаа bijлээ. Тэгээд би чинь цэцэрлэгтээ тэр чи бараг 4 5 настай ч байсан юм уу да анх нэг охиныг үнсэжсэний сандыг би өөрөө нөгөө хоохон дээр суудаг гэсэн. Тэр охин болохоор морь байлаа да. Тэгээд ингээд сандал хураацсан нэг хойно би нэг охиныг үнсэжсэний амар сандыг. Тэгээд ингэж явсараагаад мэдээж 10 жилийн сурагч болно. Бүх хүүхдүүд адилхан форм өмсөх ёстой тийм үү? Тэнгүүд яг л буцтай адилхан форм өмсөн тэрний ятганы нэг палач гэх юм шигтэй нэг сонио эсвэл юп өмсөх ч юм уу. За тэнгүүд би өөрийгөө бүр ах мэдэрсэн гэвэл гэ бодоод тахаар л ер нь нэлээд эртэл өөрийгөө мэдэрсэн байсан 10 настай ч юм уу. Тэнгүүд ингээд хүн ч бодно шүү дээ. Би одоо яг юу лээ, яах ёстой вэ? Хүүхдүүд яагаад ийм юм өмсөд би яагаад ийм өмсч болдгоо юм битэр ингээд өөртөө ингээд ер нь дотроо ингээ хадгалаад явдаг гэсэн. Тэгээд би чинь ийм мэдээлэл надад байхгүй шүү дээ. Трансгендер ойлгол LGBT хүмүүсийн тухай ойлголт надад байхгүй. Тэнгүүд арай нэг томроод 12, 13-аас эхлэнгүүт ингээ би мэдээлэл хайж эхэлсэн. Тэр хүртлээр би өөрийгөө трансгендер эрэгтэй хүн гэдэгтээ өөртөө бол хүлийн ингээ зөвшөөрдөг байсан. Тэнгүүд 14-т анх LGBT төвийг мэдчих авсан. Тэнгүүд ингээд анраах маань захирлаарч байсан. Тэгээд төвтэй холбогдоод ингээ өөрийнхөө тухай ярилцаад тэгээд би чинь трансгендер эрэгтэй хүн юм байна гэдэг өөрийгөө илүү ихээр ойлгож мэдэрсэн. Тэгээд come out хийсэн талаар их юм бол 15 даа ээжтэй хэлэх гэж үзлээ. Ямар нэгэн байдлаар
За. Одоо чи хэдэн настай байлээ хүмүүс? Одоо чи 20 настай. Аха. 5 жилийн өмнө юм уу да. Тэгэнгүүт ингээд ямар ч хэрүүлсэн мэдэхгүй гэсэн чинь ээж над руу чи яагаад нэг сонин бустай адилхан байж болдгүй ингээд ирэнгүүт би ингээд олон жил хадгалсан хүн чинь нэг тэсгэ байна да. Гэ шууд хилчмээр санагдаад бачуураад би ингээд эмхтэй хүн сонирхдаг. Би өөрийгөө эмхтэй хүн гэж мэдэрдэггүй ээжрийг л гэсэн чинь тэрхүү үед ээж амар шоконд орж ирсэн. Тэгээд ядахнаа тэр үед чинь хэцүү би чинь 10 жил ч байлаа. Анх нэг охинтой үерхэж үзсэн. Тэгэнгүүт тэрний маань аав ээж намайг мэдсэн. Тэгэнгүүт чинь намайг чинь трансгендер эрэгтэй хүн гэдэг утгаар мэдгүй шүү дээ. Тэгвэл нөгөө охин юм биш үү? Нөгөө мөлс би юу ч гэдэм үү? Гомо ч юм уу ямар нэгэн нэршлээ өөрсдөө хүмүүс мэдлэггүй ээжэж хүснээр нөгөө хүнийг амар домжилдог. Аха. Тэгээд би тэр үед амар тийм мэдээж өсвөргийн жоох хүүхэд байгаа штэ амар хэцүү дарамтанд орно гэд эцэг их мэдчихлээ одоо яах вэ амар сонирн байдалд орно тэнгүүд сургуулийн мэдчихлээ багш нар мэдчихлээ хүүхдүүд мэдчихлээ надтай ямар хуу харьцаатай байх юм мэдээж ойлгомжтой тийм үү тэгээд тийм гэхдээ ойлгомжтой гэж зарим сонсогчид бас мэдгүй байгаа болохоор жоон дэлгэрэнгүй дэлгэрэнгүй тийм гэхдээ яг өсөхгүй байвал зүгээр за ингээд дурсамжтэй тий багш нарын хандлагаас гэх юм бол энэ нөгөө нэг бас л трансгендер гэдэг утгаар нь мэдгүй байна. Нөгөө нэг лесби хөөч юм. Тиймэрхүү байдлаас авч үзсэн. Хүүхдүүд яг уу гээд шууд гаднаа би чамд дуруу гэж илэрхийлэхгүй мөртлөө ингээд үйлдэл байдэн штэ ингээд харж марж байгаа ингээд хажууд байж байгаа ингээд сонио харах маягдaltaй ч юм уу. Тэгээд тэрний чин дараа нь за ээжтэй хэллээ манай ээж ингээд жоохон шоконд орсон байдалтай. Гэхдээ ямар нэгэн байдлаар намайг эсэргүүцээгөө. Тэгээд тхнаа үерхтэй охины маань аав ээж мэдсэн ээж рүү яриад ууралсан байгаа. Наад хүүхдээ манай хүүхдээ сулдвал ч юм уу. Үгүй бол нөгөө сүрдүүлэх маягийн юм угаасаа байсан л гэсэн. Надад ч угаасаа хэцүү байсан. Яг би өөдөө тэгээд угаасаа хэцүү шүү дээ. Яаж ингэж өөрийгөө шууд илэрхийлэхээ мэдэхгүй. Тэгээд даргаа ураад би Америк руу явсан байгаа нэг жилийн хугацаатайгаар. Өөрөө өсөв. Солилцоогоор. Солилцоогоор. Тэгээд тэгэл өөр ус руу явахаар ч юм жоохон тийм бие даах маягийн ганцаар байсан. Тийм. Тэгэнгүүт ингээ арай хүнтэй ойлгомжтой ярьж саддаг болд юм лээ. Тэгээ би буцаж ирээ дахиад төвийнхэнтэйгээ холбогдоод тэгээд яг уу come out хийснээрээ ингээ шууд хүний хүлээн зөвшөөрнө гэж угаасаа байхгүй. Хүлээн зөвшөөрнө гэдэг чинь цаг хугацааны хэмжүүртэй. За тэрхэн үед ч бас их юм болсон. Манаа мэддэг байсан. Ээж маань мэддэг ч гэсэн нэг хүлээн зөвшөөрөөдэй дэггүй. Тэгэнгүүт нэг өдөр ээж орж ирээд аавтай ярилцваа. Тэгсэн чинь түр тар ийл явцсан юм. Тэнгүүт аав гээд чи нөгөө балер тийм юм уу гэд. Тэгээд мэдээж гэр бүлийн өвчр хил турцсан үе би. Гэрээсээ хөөгцсөн үе би. Хэсэг хугацаанд ганцаар амьдэрсэн үе бас байгаа. Тэгээд хэдэн сарын бараг дараа гээд ээж буцаж надтай холбоо бариад гэртээ хүрээд ирээ гэж бүгдээрээ ярилцъя гэд. Тэрнээс хойш тэгээд яг бүр чамаа хүлээн зөвшөөрөхгүй ч гэсэн ядахнаа зүгээр л ойлголцож амьдрий гэдэг утгаас одоо гэр бүлтэйг бол амьдарч байгаа. Гэрийнхэн ингээд чамаг яг нэг чи өөрийгөө комаут ихтэй өөрийгөө трансгендер гэж хэлсэн байлсгүй бол би эмэгтэй хүн татагдаад байна гэдэг талаар хэлсэн. Одоо нэг бид нар ярихаараа нэг трансгендер гэхээр л эрэгтэй хүн эмэгтэй хүн болох одоо яг нэг олон нийтэд ингээд гараад байгаа хүмүүс чинь өөрөө солонгоо айлсгүй бол гамбууш гэдэг юм яг эдгээр хүмүүсээр төсөөлж байгаа шүү дээ. Зөвхөн транс эмэгтэй л гэж байдаг, эрэгтэй гэж байд юм уу гэдэг дээр магадгүй танаа ээж мэдлэггүй байсан биш магадгүй энэ тал дээр яг яаж явж исэн бэ? Тийм уусаа тэр тал дээр ч уусаа манай хүмүүс ч мэдлэггүй байсан л та. Би өөрийгөө шууд амар трансгендер гээд аавд чинь бэлэрхийлэх амар хэцүү байсан тэрх үедээ. Гэтэ би эмэгтэй хүн татагддаг гэдгээрээ шууд илэрхийлж байсан. Тэгээд эртнээс хойш болохоор баггүй хугацаанд би бол трансгендер эрэгтэй хүн гэдгийг илэрхийлж шууд хэлсэн л дээ. Ээж аавд. Тэгэнгүүт одоо ч хүртэл ингээ сайн ингээд ярилцаад ойлгуулахад ер нь жоохон хэцүү л байна. Тэгтээ яг баг багаар мэдээд ойлгох байх л гэж найдаж байна. Сайн нэг хувцсны тал дээр ирж байна. Хэдэн нас хүртлээ ягаа хувцс өмсөө, хэдэн нас хүртлээ яг охин шиг хөсөлж явсан бэ? За тэрний тухай тэгвэл цэцэрлэгтээ би чинь нэг бамбууштай зүг үрж явдаг байсан. Ээж ингээ амар сүнэ палаж ингээ хүс шүлжээл нэг эрзээ мэрзэн дээр бүр ингээ бүр тойруулаад амар бооч нь би бүр тэрэнд нь дургу. Тэнгүүт ингээ заримдаа нууцаар би ингээ
шорт подвол хийгээд даваа ивчдэг байсан байхгүй юу. Тэнгүүд очоод ингээд угаасаа ээж хувцс сольж өгөн тэнгүүд нь гарсан өнөгөөс 0-д ороод ч юм уу хувцс сольж авчихдаг байсан. Тэнгүүд ээж нөгөө нэг авах гад ирэнгүүт чи яагаад ийм өмссөн юм байгаа ч юм уу гэд яг хөдөө нөгөө биеийн тамир шиг юм ороод ч мэгэл явлаа хэлж байгаа хөх юм болохоор тэгээд ахлах ангитаа ороод яг уу форум угаасаа альбан шахтлаар өмсдөг байсан л та. Тэгтээ бусадтай адилхан эрэгтэй хүмүүстэйгээ адилхан форумныхаа өмдөг өмсвөл өмсөвчтэй байсан. Одоо нөгөө хүмүүс чамаас гайхаж асууж иж магадгүй чи охтуудад татдаг юм бол чи лесби юм шүү гэдэг юм уу те? Чи лесбиан юм шүү. Чи магадгүй ингээд лесбианаараа явчих болоогүй мөч гэдэг юм уу тийм их асуултууд ирж байна уу? Ирдэг үс эн чинь хоёр өөр ойлголт гэдэг нь би хэлдэг үсэн. Би өөрийгөө нэгт эмэгтэй хүн гэж мэдэрдэггүй. Би бол трансгендер эрэгтэй хүн. Би өөрийгөө эрэгтэй хүнээр мэдэрдэг. Бараг трансгендер гэж дуудуулах нэг дуртай биш. Зүгээр л би эрэгтэй хүн гэдэг утгаараа ойлгуулах хүсдэг. Тэнгүүд нөгөө утга нь би та нартай адилхан straight, адилхан эмэгтэй хүн сонирхдаг гэдэг утгаараа шүү тайлбарч эхэлдэг л дээ. Ер нь одоогийн байдал чи сая нэлийн хүүхэд байхасаа ярьлаа л да. Одоо яг гэрийнх нь яаж ийн, альско сургуулийнх нь яаж ийн? Одоо бол би чинь come out хийсэн нээлттэй хүн штэ. Гэртээ нэг амар сүрхий биш гэсэн олон нийтэд. Сургууль дээр бол угаасаа яг л одоо бол зүгээр би яг л эрэгтэй хүний амьдралаар амьдардаг. Одоохондоо яг хуу шилжилтэндээ арай ороогүй гаж гэсэн утгагүй болно. Тийм. Шилжилт гэж ярьж байна. Ер нь дааврын эмчилгээнд орсон транс хүмүүс хэрэг байдیں۔ Одоо Андраа ах маань шүү дээ жишээлбэл тий. Тэгээ бэлэг ах маань байгаа. Өөр транс эрэгтэй хүмүүс сайн мэдгүй байдаг л ах мэдээж нууцлагдмал амьдралтай хүмүүс. Дааврын эмчилгээнд гэх юм бол одоогоор Монголд сайн тиймэрхүү юм хөгжөөг байгаа. Яг хөө нэлээ сүүлд гарч ирэхэд тийм юм байдаг. Гэтэ тэр нь транс эмэгтэй хүмүүст ч юм уу илүү зориулагдсан юм байх гэж би бодсон. Тэгэнгүүт энэ дааврын эмээ болохоор Тайландаас ч юм уу өөр улсуудаас л юу захиалж ир. Тэр нь гэхдээ дааврын нэг уудаг гэж байна, тарьдаг гэж байдаг. Тэгэхээр арай илүү үр дүнтэй нөх юм бол тарьдгаар байгаа. Тэгээ шууд ингэж шилжилтэндээ шууд орно гэж байхгүй юм чинь үе шаттай. Дор ээж одоо сэтгэл зүйчэд хэдэн сар явах ч юм уу нөгөө биеийн байдлыг бэлтгэх ч юм уу. Тэрний дараагаар тэр одоо хүн нь энэ трансгендер эрэгтэй хүн мэдэг тийм баталгаа аваад дараа нь тэгэнгүүт тэрүүгээр одоо эмчид барьж одоо ямар нэгэн өөрийгөө үзүүлэгч маягаар юм уу тэгэнгүүт тэр чинь бас одоо хүүсийн тэмдэглэгээ гэж байгаа штэ. Одоо миний иргэний үнэмлэхтэр эмэгтэй гэдэг байгаа. Тэрийг нь эрэгтэй болгоход ч хэрэгтэй ч юм уу. Дараагаар нь эн чинь тэмдэглэгээ солиулна. Тэр чинь 3 үе шаттай мэсцэл байгаа. Эхлээд эн чинь хөхний, дараа нь өндөвчний, хамгийн сүүлийнх нь тэр бэлэг эрхтний. Тийм болохоор тэгээд ойрын 3 жилдээ ер нь тэгээд дааврын эмчилгээнд орно гэж л бодож байна да. Бие бэлтээ тэр. Дааврын эмчилгээнд орсны дараа цэрэгт явах уу? Би одоо ч цэрэгт ямар хийдэж шин. Тийм. Амар сундаа. Сайн нөө цэрэг татлаа болоод багш байсан. Ингэсэн байхгүй сайхан сургалтын альбантуудаад. Тэгээ очисон чинь яасан бэ? Би болохоор зүгээр нөгөө хичээлийн журмаар очиж очисон чинь нэг хүн нь чамд цэргийн зарлалын ирсэн гэж авдیں۔ Би ч одоо бодоод үгүй баха угаасаа ирэхгүй баха. Тэгээд яа хөөрхийн тийм асуудаг. Би бол гэхдээ хэрвээ ирдэг бол би явна. Дааж тэгэнгүүт ингээд ээж хэлж би цэрэгт ямар л ангилгсэн чи ээж за нэгт чи намхан. Өндрөөрөө чи хэлээ цэрэгт явахгүй. Дээрээс нь жинчин баг. Намаагүй явчих тийм байлээ. Жинчин баг болохоор чамаа хизээж тэнцвүүлэхгүй штэ гэж байгаа байхгүй. Тэрнээс биш бол ямар л хэв. Сайн нэг цэрэгч яах вэ? Би сайн нэг цэргийн зарлал цэрэгээр орлоо л та. Тэгэхэд айгүй олон залуучууд гэхдээ нэг залуучууд маань нэг бол амар тунхай нэг бол хитрхийх тархалттай ч юм уу тийм зүйл их анзаарэгдэжээ. Энэ жил нэг амар олон хүн цэргээс ингэж чөлөөлөгдөөд ихэнх нь эрүүл мэндийн байдлаас болоод чөлөөлөгдөөд байсан. Энэ бас зөв шинэ мэдээ голоор нь хэлвэл тийм амар олон хүн эрүүл мэндээрээ тэнцэхгүй байгаа юм билээ. Гэхдээ энийг нэг хувцлалт ч юм уу тий нэг амар сонин нэг заавалчгүй нэг эрэгтэй хүний хэрэгэлдэг юмд нь ач холбогдол өгж хүмүүс яриад байсан. Гэхдээ энэ бол нэг идэж ууж байгаа байгалийн агаарын бохирдол гэж хинч ярихгүй байгаа юм. Эрэгтэй хүний нарийн өмөд эрэгтэй хүний тэгээ юу гэдэг чинь тий
нөгөө piercing гэсэн. Тийм piercing эдэлж хэрэглэж байгаа юмнаас ерөөсөө нөгөө нэг өөрсдөндөө холбохгүйгээр айгүй гоё тайлбарлчихсан. За энэ яг ярих хамаагүй зүйл. За би нөгөө сая ярианаас сонстолтой ялгуурлалт гэж ярьлаа. Одоо транс хүүхдүүд мэдээж байгаа. Транс олон нийт байгаа. Энэ хүмүүс маань ялгуурлан гадуурхалтанд өртүүл яг хинд яаж хандд юм бол? За бусад хүүхдүүдийг бол мэдэхгүй амаа. Миний хувьд миний зүгээс би шууд төвөртэй харьцдаг ч юм уу. Тэр надаа илүү амар идэв. Бусад хүүхдүүдийн хувьд жишээлбэл транс хүүхдүүд нууцлагдмал хүүхдүүдийг яаж хинээс зөвлөгөө авах нь сайн мэдэхгүй байна. Мэдээж дотроо л хадгалаад явдаг баг. Магадгүй LGBT хүмүүс барыг мэддэггүй хүүхдүүд ч байх. Хотод бол арай яах вэ хүмүүс мэдчихэж байгаа ч хөдөө орон нутгаар бас хүүхдүүд байгаа. Яах вэ? Тэр бас нэг асуудал. Ялгуурлан гадуурхалд өртүүл Монголд ерөн хууль тогтоомжоор хэрхэн хамгаалдیں۔ Тэгээд LGBT хүмүүсийг яаж хамгаалдیں кена? За ер нь бол нөгөө сая 2017 оны 7 сараас эхлээд ялгуурлан гадуурхалт эрүүгийн хуулиараа хамгаалагдсан шүү дээ. Одоо юу гэмдээ эрүү хэллээр ялгуурлан гадгаад ямар нэгэн хохирол амсуулсан бол шууд эрүүгийн гэмт хэрэг болно гэж заасан байгаа. Тэгээд энэ хуулиар бас таайдчтай ерөнхийдөө LGBT олон нийт маань аягүй гоё хамгаалагдсан гэсэн үг. Тэгээ яг транс олон нийттэй гэхээр бид хэд мэдээж зөвлөгөө өгнө өөрөө л одоо дааврын эмчилгээгээ сая ярьсан шүү дээ. Ерөнхийдөө тэрийгээд бүх ерөнхий мэдээллийн өгнө. Бас амар энэ аягүй нарийн баггүй юу транс эрүүл мэндийн асуудал. Тэгээ манай эрүүл мэндийн хөтөлбөрийн менежер дорж жантсан гэдэг. Тэгээ хүмүүс Жак гэ мэдэн Жак илүү дэлгэрэнгүй мэдээлэл өгнө. Тэгээд манай бас нөгөө тусламжийн утастай байхгүй юу? 95 15 92 70 гээд тэгээд анхан шатны сэтгэл зүйн зөвлөгөө өгдөг байгаа. Тэгээ хүүхдүүд бас өөрийгөө сайн хэлсэн шүү дээ бэлгүүн шиг яг өөрийгөө бас сайн ойлгож чадахгүй байгаа бол ярилцаад зөвлөгөө авч байна. Энэ утас маань хэдийгээр яаж ажилт юм бол? Энэ нэрээ 7 хоногийн 24 цаг ажилтдаг. Ер нь яаралтай үедээ хизээч залгаж болно гэсэн. Яг зориулт нь бол 24/7. 95 15 92 70. Магадгүй нөгөө нэг цагдаад итгэдэггүй ч юм уу те цагдаад илхээс айдаг ч юм уу те тэм тохиолдлын дугаар л бас залгаж болох юм шиг байна те. Ядахна биеэр ирээд уулз чадахгүй маа гэдгээд нэг уцын мэдээд хүмүүстэй холбоо барих нь яриад ирэх юм болоо. За трансуудын маань хувьд гадуур ингээд өөрсдөө бие авч явах байдал ч юм уу ер нь нэлийн шууган дагуулдаг штэ те LGB хүмүүсээс илүү ихээр шууган дагуулдаг магадгүй нэг хэвлэл мэдээллийнхний нүдэнд агих байдаг штэ те ер нь хэвлэл мэдээллийнхэнд хэр их өртөж ийн альсгүй бол хүмүүс ер нь хэр их харж байгаа шиг байна. Намаа хүмүүс мэдээд идэх штэ нөгөө хүүхэд шиг юм болохоор обргүй тэгэнгүүт энэ нэг харангууд 14-т л жоохон бинд явж ингэж харагддаг. Хинч намайг өчи транс шууд эрэхтэй юм байна гэж. Жижиг хүн руу бол байхгүй. Хүмүүс яг солонгоор, амина тэгэл гамбууш гिचэр ингээл ангууд транс хүмүүс нэг юм л ахтай гэж боддог баг. Яг үндэ тийм биш. Хүн юм чинь мэдээж өөрөөр л байгаа. Тэгээ миний хувьд бол угаасаа тийм хинч нэг юм трансгендер юм байна чи тэгээд байхгүй. Нэг заа нэг жоох хөтөл явж юм. Тэгж л хардаг та. Тийм болохоор нэг мэдээд идэх юм дүүрэг. За транс олон нийт маань бас нөгөө нийтэд ингээд нэг хил гараад идэв штэ. Яг нөгөө үзэл бодлоо чөлөөтэй илэрхийлэх тэгэл бусад нөгөө нийгмийн амьдралд оролцох ч гэдэг юм уу те. Магадгүй нөгөө нэг сонгууль өгөхдөө очиод өгөхдөө ичдэг ч юм уу те. Магадгүй олон нийтийн арга хэмжээнд орохосоо ичдэг ч юм уу те. Ийм зүйлээс ер нь транс олон нийт маань хэр гарах хэвтэй. Яаж нийгмийн амьдралдаа зохицон амьдрах хэвтэй юм бэ? Чи тэгэлцтэй нүл амьдралын туршлага болох байх та. Тэгэл ер нь зөрөгтэй хүмүүс л чадна дөө. Би чинь тэгэл сонгуулаад тэгэл зүгээр л чөлөөгчдөө шин. Яг бүглэх хуудсан дээр нөгөө нэг хүүсийн тэмдэглэгээ байдаг та. Тэрэн дээрээ эмбэгтэй гэж угаасаа бүглэх ёстой болохоор бүгэлжүүл тэгэл. Олон нийтийн үйл ажиллагаанд айл болохоор тэгэл өөрийгөө бариад байхгүй тэгэл чөлөөтэй байх гэж л үздэг тий. Олон улсын байгууллагуудын нөгөө хүүс гэдэг дээр male female тэгэл нэг others гэж оруулчихдээ штэ. Энэ ер нь Монголд хэрэгждэг юм бол. За би бол Монгол тийм тэмдэглэгээтэй юм одоогор хараагүй. Ер нь бол яг нэг тийм гендрийн мэдрэмжтэй байгууллагууд бол оруулсан байдгийг. Гэтэ транс олон нийтийн хувьд бол тий трансгендер л гэж хэлээд байгаа болохоос ш ерөөсөө эрэгтэй эмэгтэй одоо тэр хүмүүсийн ихэнх ойлгоод байгаа эрэгтэй эмэгтэй хүмүүстэй л адилхан
Одоо сая бэлгүн ч гэсэн хэлсэн шүү дээ. Би нэг транс гэж дуудуулаад ах дургу. Би зүгээр эрэгтэй хүн гээд тийм болохоор тийм хүмүүс бол нэг амар тэр бусад гэдэг тэмдэглэхэд нь л тэмдэглэхийг хүсэхгүй хаа. Би бол тийм эрэгтэй эмэгтэйгээрээ бол айгүй зүгээр юм. Тэгэл угаасаа транс хүмүүстэй бол алхам тутамдаа л угаасаа асуудал гарч байгаа шүү дээ. Стрит хүмүүсээс илүү тийм үү. Одоо жишээлбэл гээд бицх галын 0 орыг ингэвд аль руу норох амар ингээд бодолцсон шүү. За ингээд одоо трансгендер эрэгтэй хүн байлаа гэхүүд эмэгтэй рүү н орвол бас эвгүй. Эрэгтэй рүү н ороод бас бицэхэр бас нэг эвгүй. Бас онолтой бол бүр хэцүү. За яг хөө нөгөө нэг эрэгтэй эмэгтэй нийтийн нөлөөд нь штэ. Тэнгүүтэн за яг зүгээр ороод бицэх үе бол байдаг. Би бол эрэгтэй нөл рүү орчтой юм уу яа. Тэгээ нөл орчтой штэ. Тэгээс эрэгтэй юм чи эрэгтэй нөл рүү болоо штэ тий. Эмэгтэй нөл рүү бол бүгд харах нь тодорхой. Одоо би бассейнд явдیں۔ Тэнгүүд тэр жоохон асуудалтай. Ингээд мэдээж бассейнд орохоос өмнө хүн усанд орох хэрэгтэй тий. Оронгууд шалт орох хэрэгтэй. Тэнгүүд эмэгтэй хүмүүстэй оронгууд ингээд ийгүү. Гэтэ би сүүлд батсан. За яг угаасаа л би заавал ингээд хүний төлөө барыг бассейнд явж байгаа юм шүү дээ. Өөрийнхөө төлөө юм чинь зүгээр л орчдөг гэл. Тиймэрхүү маягаар л орчдөг болсон доо. Би ямар спорт хичээлж байна? Би өөрөө саксыг насаараа тоглож байгаа насаараа чиш. 20 12-тоогоос ч юм уу. Тэгээд 10 жилийнхэн шгшээ баг байсан. Америкс ч гэсэн шгшээ баг байсан. Тэгээ одоо их сургуульд ороод яг олон хүмүүсттэй болохоор нэг сонир тухгүй байт юм ингээд мэдээж эмхтэй багт ороод тоглоно гэдэг чинь надад нэг жоохон хэцүү санагдаж шүү дээ. Тийм. Ялангуяа бэлгүн шиг нээлттэй өөрийгөө илэрхийлээд амьдарч байгаа хүний хувьд бол тий. За тэгээд ер нь бол нөгөө харьцангуй транс олон нийтэд яг өөрөөрөө амьдарч өөрөөрөө айгүй залуугаасаа амьдарч эхэлсэн цөөхөн хүмүүсийн төлөөлөхгүй бэлгүн. Тэгээ яг энэ өндөрлгөөс гэх юм уу да харахад яг ямар санагддаг вэ чи чамд одоо ийм эрт яг өөрийнхөө байгаа тий амар штэ хүн чи өөрийнхөө байна гэдэг чинь тийм үү хин ч гэсэн нэг авчигдмал байдалтай яахаа мэдхгүй өөрийгөө нууж амьдрна гэдэг чинь хүн үнэхээр одоо сүүлрүү нөгөө готралд орно депресд орно тийм болохоор би тэхгүй тулд би яагаад юурын заавал ингэж өөрийгөө нууж амьдрах ёстой гэдэг бодлоос би шууд хэлсэн би яагаад бусадтай адилхан зүгээр л өөрийгөө илэрхийлээд амьдарч болохгүй гэж нэг өдөр шийдээд илүү тийм өөрийгөө нээлттэй болгож ирсэн. Би заавал гэртээ нуугдаад суух шаардлагагүй байна гэдгийг ер нь бол. Өөрийгөө нууж байгаас илүү даваа тал бол маш олон гарч иж байгаа тийм. Нэгт би хүн, хоёрт би өөрийнхөө үзэл бодолтой, хүсэл мөрөөдөлтэй хүн. Тийм болохоор надад тэгж нуугдмал амьдраад байх надад шаардлага байхгүй. Тийм. За өнөөдөр маш сонирхолтой ярилцлага өрнөсөнд баярлалаа. Тэгээд манай подкаст маань нэлээд амжилттай явагдаж байгаа. Straight хүмүүс мөн яг бид нарт чиглэж байгаа олон нийт маань маш амжилттай, маш их сонсож байгаа. Тийм болохоор энэ транс олон нийтийн талаарх ойлголтыг бид хоёр бэлгүнтэйгээ нийлээд гурлаа нэлээд ойлгох багхан ч гэсэндээ ойлгох боломжийг олгосон болов уу гэж бодож байна. Ингээд манай сонсогчдод ер нь ч гэсэн тийм уриалгах ч юм уу те магадгүй үйл ялгарлалтын талаар ялгарлан гадуурлалтын талаар хүргэх мессеж юу байна? Тийм зөвлөх юм аа тий. За тэгээд бити нуугдаад хүмүүсээ тий та нар чинь өөрийн гэсэн үзэл бодолтой мөрөөдөлтэй хүмүүс хинээ сайн гэж амьдрах уу тий. Угаасаа л өөртөө тийм болоод төрсөн юм чинь би ийм болж төрсөн азгүй мацгүй бодоод ах шаардлага байхгүй. Өөрийгөө хүлээн зөвшөөр тийм л зоригтой бай. Угаасаа л юм үргэлж нэг хിവэрэ байна гэж байхгүй. Юм болгон л өөрчлөгдөн. Тэгэхээр зоригтой л байх хэрэгтэй дээ. За өнөөдрийн ярилцлаганд бидний урилгыг хүлээж аваад ирсэнд маш их баярлалаа. Ингээд подкаст болгоныхоо төгсгөлд бид та бүхэнд амьдрал эрхчлөө хайрыг магтуу дэлхийн яруу найргийн LGBT яруу найргийн хамтлагаас хүргэж байгаа. Энэ номыг нэрээ хаанаас авах уу гэж хүмүүс маш их асууж ирсэн. За интерном, мир номд тэгээд аз хурд зарж байгаа. Тэгээ бас манай LGBT төв дээр ирээд хамт олонтой танилцаад хүсвэл сайн дурын ажил хийж олонтой тэр жаа. Тэгээд манай офисоос бас ирж авах боломжтой. За бид та бүхэнд энэ удаагийн подкастынгаар Ли Макобегийн трансгендер байх нэмэх шүлгийг танилцуулъя. Ли Макобе нь болохоор
Өмнөд Африкийн Cape Town хотод төрж өссөн ийм транс эрэгтэй байгаа. Энэ хүний маань трансгендер байх нь хэмээгшүүлгийг та бүхэнд хүргье. Анх удаа залбирсан минь өнгийн цонхтой сүмд байлаа. Сүсэгтнүүд өндийгөд удсны дараач өвдөх сөхрөөстэй залбирсаар байлаа. Ариун усанд хоёр гараа дүрэн чэйжин дээрээ гигийн гурвлыг зурхад бяцхан бие минь асуултын тэмдэг шиг сүмийн сандал дээр бүхтийсэнсэн. Засаад өгөөч намайг гэж би Есүсээс гуйсан ч хариу ирээгүй нүгэл минь шатаж хилэн дээр чихэр уусдаг шиг уусаад амийг минь авраг гэсэндээ аниргүйтэй би нөхөрсөн ичгүүр гівч амтлагцаар байсан. Ариунд намайг шинээр танилцуулахаар ээж минь надад гайхамшигыг минь хэлж энэ дэлхий дээр юу ч болж болно гэхэд хүгүн болохыг би хүссэн. Хөөхнөлтөө үүдэн шүдгүй үргэлж инээмсэглээстэй галзарсан өвдөгтэй гудамжины атман зорилгоос нь үлдсэн зүйлтэй зунаас зунд нуугдаж тоглосон. Бусад хүүхэд тоглож үлч чадах тэр тоглоомын ялагч би байсан. Ив хавгийн хүү уучлалт хүсэх охин хоёрын дундах олсон дээр дижигнэхэн анатомийн өнсөв хариултгүй асуулт байсан юм би хэмээн шүтгэлжээ. За ингээд та бүхэндээ сонирхолтой подкастыг хүргэхийг хичээлээ. Ингээд дараагийн баасан гарагаар уулзлаа. Түр баяртай. За баяртай. LGBT төв хүн бүрт хүний эрх, шударгаас нэр төр. Та яг одоо Mongolian Queer podcast-ийг сонсож байна.